Улсын хурлын төрийн байгууллалтын байнгын хороо намрын ээлжид чуулганы хугацаанд хийсэн ажлынхаа талаар мэдээл хийлээ. Бус байнгын хороо намрын ээлжид чуулганы хугацаанд давхардсан тоогоор 349 асуудлыг хилэлсэн шийдвэрлсэн байна. Төрийн байгууллалтын байнгын хорооны хуралдаанаар 316 хуулийн төсөл их хурлын 17 тогтоолыг хилэлцэж улсын хурлын чуулганаар шийдвэрлүүлсэн байна. Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцсэн батлсан чухал хуулиудын нэг бол Монгол улсын их хурлын хяна шалгалтын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүд байсан гэдгийг байнгын хорооны гишүүд онцоллоо. Байнгын хорооны гишүүдийн тухайд намрын чуулганаар хилэлцсэн гол хуулиудын талаар байр суурь илэрхийлсэн юм а. Үндсэндээ улс төрийн намын тухай хууль болон улс төрийн намын санхүүжилтийн тухай хуулийн төсөл үндсэндээ бэлэн болсон. За Монгол улсын ерөнхийлөгч танилцуулж За улс төрийн намуудын удирдлагуудын төвшөнд намуудын төвшөнд одоо хилэлцүүлэг бас хийнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа. Жинхэнэ сонгогдсон парламент гэдэг нь ерөөсөө зүгээр л тэр хөгжилтэй тэр ардчилсан улс орнуудын хим хэмжээ дэг жаяг жишг заншил тэр хим хэмжээнд тэр тогтсон үйл ажиллагаа явуулдаг парламентыг л хэлж байгаа. Түүний нэг гол шинж нь бол энэ парламентийн хяналтгалтын үр нөлөөтэй өөрийн тусгай тогтол зовтой байх тухай асуудал. Тэр энэ хуулийн дээр заасан юм дээр бид хэд хэдэн зүг хуульчсан ба гол нь хуулийн биелэлтийг хянан шалгана. Та бүхэн мэдэж байгаа хянан шалгана. Эний цаад агуулга нь хуулийг биелүүлэхийг албадан шахан шаардна. А мөн бас алдаа гарч ивэл засаж залруулна. А мөн хуулиа бас боловсруулах гэсэн агуулга явж байгаа. Эдийн засгийг эрчимжүүлэх шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэх хүрээнд эдийн засгийн шинжтэй, боомтын сэргэлтийн шинжтэй, төрийн бүтээмжийн сайжруулах чиглэлээр хэд хэдэн хуулийн төслүүдийг засгийн газар боловсруулж өргөн барьсан за зарим нь өргөн барих бэлтгэлээ хангаад байгаа. Тухайлах юм бол төр хувийн хөвшлийн түншлэлийн тухай хуулийн анхдагч хуулийн төслийг улсын хурлд өргөн барих бэлтгэл хангагдсан. За төрийн хяналт шалгалтын тухай хуулийг бид нар бас өргөн барихаар одоо боловсруулалтын шатандаа явуулж байгаа. Улсын хурлын даргын захирамжаар болон байнгын хорооны тогтоолоор хууль улсын хурлын бусад шийдвэрийн төслүүдийг хилэлцүүлэхэд бэлтгэх, хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих үүрэг бүхий 7 ажлын хэсэг байгуулан ажлын хэсгүүд үндсэндээ 43 удаа хуралцсан бөгөөд байнгын хорооны 10 тогтоолыг хилэлцэн баталсан байна. Мөн үүнээс гадна төрийн байгуулалтын байнгын хороо Монгол улсын үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлтөнд хууль тогтоомжийг нийцүүлэх, түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын хурлын 2020 оны 02 дугаар тогтоол, Монгол улсын хууль тогтоомжийг 2024 хүртэл боловсруулах үндсэн чиглэлийг батлах тухай улсын хурлын 2021 оны 12 дугаар тогтоолуудын хэрэгжилтийг хангаж, холбогдох хуулийн төслүүдийг Монгол улсын их хурлын намрын чуулганы хугацаанд багтаан өргөн мэдүүлэх, ажлыг эрчимжүүлэх талаар Монгол улсын засгийн газрын хэрэглэх газар чиглэл өгч тогтоолын хэрэгжилтэнд хяналт тавин ажилласан гэдгээ өнөөдөр онцлон мэдээлсэн юм а. Монголын үндэсний олон нийтийн радио телевизэд өнөөдөр улсын хурлын төрийн байгууллалтын байнгын хорооны гишүүд ирж ажиллалаа. Олон нийтийн радио телевизийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгтэй байгааг уран бүтээлчид хүсэж байна.